go somewhere? No, we should change the times. Why? I'm pretty worried about the times. I'm not worried, but we can... What about if we go to Alabama and then we don't even wait? Are you sure? I'm not sure, but... Газ гавлоо нь 3.39 болсон байна. Хоёр дандаа 3 долллараас баг харсан. Саман доллар бүр 4 мөн. Яа. Ашигтай чинь. Гэтэ whatever, we have too much money, right? Гэтэ хэтрийн мөнгө байна. Тэр багсгаад тэгээд жоохон зүдэрч явъя гэсэн чи одоо зүдэрлэрэг болчлаа да. Can I have just another sandwich? Хоёр цаг 40 минут үлээсэн байна. Гэтэ яг юм чийсэн дуугаар солиод авсан. Амар том ажил амжуулсан. Одоо тосоо солиулах хэрэгтэй. Гэтэ өнөөдөр no. Yeah, maybe March. Maybe March. Фоторитод орж ирээл доош явах гэж баг 1-2 онсон. Майамид 1 онсон. Тэгээ Майамиас гарч орж өчтөр энэ онсон. Тэгсэн. Өнөр чөлөө 5 дахь. Баямаас гарч аваад кемпингийн хансан, өчтөрийн хансан. Тэгээд баг 6 өнгөрсөн. Oh my god. Ямс өнөөдөр Флоридаас гарч ирнэ л гэж бодсон шүү дээ. Надад бол халуун газар үнэхээр юм зүг хэвчээ. Миний бүр энэ төлөвдөө ямар гомдсоо дагаад хэлчихэ. Одоо амс нь хоох гэж байна. Тэгээд шумуул нь бахаа. Оо дүүрэн шумуул нь хазуулаад ингээд нуруугаар дүүрэн сайхан ингээд шумуул хийжээгээд уян болоод байгаа даа. Юу сэтгэл хангалуун байгаа ч ой. Юу бол бооч. Яс энэ чинь яагаад шумуул болсон юм чи? Оо it's okay. Шумуул ч гэсэн ид хэрэгтэй л үсттэй. Йоо ийм үнтэй юу ярих юм бэ гэж бодлоо. За Боёо үлдчихэв энэ одоо юу их хэрэгтэй. Шумуучсан хоол идэх хэрэгтэй л үсттэй. Аа би бол шумуусыг алчдаг хүн зөв юм яа шууд алчдаг. Залуу хүн ядуу байна гэж байхгүй тийм. Яаж ч болсон цаанаа л тансаг байна. As far as like bathrooms and stuff, that's gonna be your best bet. And I don't know if they're open or not. 2 weeks ago, she checked it was closed. Okay. But then, yeah, she's like, yeah, you guys, if it's open, you can camp. And also, she said that they are very difficult to see. Yes. You have to be kind of careful. Otherwise, the only thing is maybe the like bathroom or whatever is closed. So we can make our business outside. Магаан байдаг гэсэн Copperhead. Тэсн толгой. Өөр юу лээ? Хар баг. Хар баг байдаг гэсэн. Усруугаа матра байдаг гэсэн. Тэ матра энэ дискэн тодорхой. Багаад явах тий. Хойло машина яг унтахтаа замын тэнд тавьж тавьж унтах уу? Энэс нарыг машин хөтлөх. Яа. Сармс нэг. Шт чинь халуун оргил авчлаа. Тал нь ахгүй шт. Нэрэм. Сармс хөтлөх. Би амар Спортскгүй харагдаж байна шүү дээ. Тэр чи. Тэр. Надаг нэг хартаа. Спортсон толтгдсан харагдаад байна дээ. Too ready.
Тэг гоё өглөө байна. Ой тэр чигээр найралтууд болж байгаа юм шиг. Шууд жиргээл, янз янзын шууд жиргээл. Бас энэ дэргээр амтэн хөвөлтэйл. Айгүй гоё өглөө байна уу? Яаж жоохон зураг авт юм бэ? Басцсан байна. Really? It's a beautiful morning. That's nice. Another pitoir, Arkansas, Mojit, Hot Spring, at the Leon, the Tint Passnet National Forest, Tint Passnet, Hanwich, Tulutin Bara. Таун цаг явах юм шиг байна. Тэгээд одоо явахгүй бол жоо хараадна. Одоо 8 болох гэж байгаа. Тийм болохоор их юм босгоо тэгээд. How was night? Good. How was night? You were wonderful. It was nice. It was not cold. It was not too hot. You sleep well? Did you sleep? Oh, yeah. You sleep? I slept until 6. What was that thing in the morning there? What? There wasn't a bird there. It's like, first I thought you were breathing like really strange. And then I listened to it. Oh, that. But then you were. That sound? Yeah. Oh, that is how do you call it? How do you call the wild pig? Wild pig or freak? These two are not the same. What? No, what is it? I don't know. Louisiana Dry Prong National Forest баярлалаа. Маш сайхан шинийг өглөө. Баяр хүйтэнч биш, халуунч биш. Аглагч утаа онлоо.